Хөдөө шинэлэх гээд ирсэн байна. Хотын залуу морь хэрхэн унах вэ гэж. За. За, гэнлээ машин барих тий. За, өөр сум руу айл хэсгээ явж байна. Энд тийм ээ, ийм сайхан. За, айл хэсэж байгаа цаасан цусаа. Дин байна. За, наача. И хуй хуй. Гайгүй юу? Өргөе шүү. Гайгүй юм бол. Байж түрөө байж. Сайн байна та? За, та орж. За, энэ жолоо юу болчих вэ? A few moments later. Аа. За, тэр жоохон орооцолцол юм болоод. За. За, төрөрхий. За, наа дондроосоо өргүүэ. Гайгүй гайгүй. Гайгүй. За. За, ага очоод. За, байж би очоод. Байж. За, ингээд зарим хүмүүс нь машинтай, зарим хүмүүс нь ингээд морьдтой ингээд ирж байна. За, ингээд сайхан. Хөдөөгийн цагаан сар өстө сайхан байна уу. За, бүгд гэр доторх юм сонирхоцгооё. За, энэ сугалаа явуулах гэж байна. Хож. Хүмүүс үзэр тоглож байна. За, гэрлээ машин барих гэж байна. Аль? Энэ хаа зун? Наа чи таарна шүү дээ. Аа. Манай жолоо нэг гүрс төгссөн. За, энэ хотод жолоо төгссөн юм гэдэг байгаа шүү дээ. Араагаа хийж мэдэхгүй сая. Юу вэ? Бүр мартцсан байна харин унтгүй байгаа тусарч. Араагаа хийж мэдэхгүй. Тооронц хаацаа мэдэхгүй байж хотын жолоо төгссөн гэдэг байгаа шүү дээ. Яасан. Мартцсан байна. Яг тэ удаан унаагүй ялчгүй аргагүй. За, ялчгүй жолооны курс суусан бас өөр байна, өөр байна. Өмнө зун курс суугаас өмнө нэг бариулахад аймар эвгүй барьдаг байсан. Одоо курс суусны дараа сайн л барьж байна. Зарим нэг юм ал мартсан гэж тооцвол тий. Аа. Нар юу муугаа. За, өөр сум руу айл хэсгээ явж байна. Тэнгэрлэжин сум гэдэг ийм газар явж байна да. За, ингээд тэмээтэй газраар явж байна. Тэр тэмээ авцаарай, тэмээ харуулаарай. За, ингээд тэмээ ийм сайхан юм юмтай нутаг шүү дээ. Завхан аймгийн Дөрвөлжин сумаас Завхан мандал сум руугаа буцаж орж байна. Айлаа хэсэж дуусаад. За, гоё нөө хөдөө ойрд айлсаг хөдөө айлсаг. Сайхан байна. Бөө ол зоомог ихтэй сайхан жил. <laughs> Ингээд шинийн 3-ны өглөө. Шинийн 3-ны өглөө гадаа ямар байгаа гарцгаая. Цав цагаан болжээ. Урчин цас ороод. Хөдөө яг л миний төсөөлсөн нэг ийм л байсан та цав цагаанаар төсөөлж байсан яг л тэр боллоо доо. Хөдөөгийн айл хэсэлтийн сүүлийн өдөр. Өнөөдөр айл хэсчээ тэгээд юу байна да хот руугаа явна да. Айл хэсэжсэн чинь манд сайхан. Ингээ битүү манд. Зам харагдахгүй. Дэлхийн хүмүүс ч тэгэл мантай байсан чинь ингээл замаа олоод айл олоод хүрээд ирчих чинь да. За, айл хэсэж байгаа цаасан цусаа. Ийм айхтар цастай. Ийм хүн цасанд ороод. Сос. Дээрээсээ цас ороод ийм болсон байна. Чи юм харагдахгүй ерөөсөө үзэгдэх барч. Хязгаарлагдмал. За, тэнгэрийн хангай зэлмээ сайхан гоё болсон. Салхи шуурга намдаад тэнгэр онгойгоод за ийм сайхан байна. Буцаж байна. Бид хоёр одоо буцаад явж байна Улаанбаатар руу. Шинийн дөрөвний өдөр. За, ингээд хөдөө сайхан.. Уулзацгаая, баяртай..